Гэрэлт бие подкастын энэ удаагийн дугаарт ялангуяа гэрэлт бие сэтгүүлийг анх гаргахад хувь нэмрээ оруулж ирсэн гол хүмүүний нэг Монгол улсын гавьяат багш техникийн шинжилгээ ухааны доктор, профессор Гүр Аргачаагийн Лавга багш маань оролцож байна. Бясалгал гэж яг юу вэ? Бясалгалаар бодлоо удирдах уу? Бодлыг хамгийн энгийнээр удирдах болох зүйл юу вэ гэж залуучууд бол ихэнх нь танаас асуухыг хүсэж байгаа. Ер нь бясалгал гэдэг чинь өөрөө юу юм бэ гэдгээс л эхлэн шүү дээ. Бясалгал их олон янз байна. Зүгээр дээд бясалгал бол үнэхээр олон ирэнд бүтээж байгаа гайхамшигтай өөртөө хийж байгаа хувьсгал юм шүү дээ. Олон ирэнтэй тэнцэхээр юм. Оюун ухааны цаана гараад өөр хэмжээст орох юм бол тэнд цаг хугацаа орон зай гэж байхгүй. Тэнд зөвхөн мөнгөний гэж байдаг. Энэний төлөөлөөр нь бяцлах хэрэгтэй. Ингэж бяцлахын тулд оюун ухааны цаана гарахын тулд хамгийн гол нь бодлоос ангижрах юм л да. Бодлоос ангижрахын тулд бодлоо ажиглаж анзаарч бяцлагдаг. Тэгээ бодол чинь одооны хүний бодол бол ер нь аимшигтай. Ерөөсөө л бид зөвхөн бодлын эргэлтэнд л оршиж байгаа хүмүүс шүү дээ. Тэгээ тэр чинь ажиглаад байх юм бол дунд нь жижигч болов завсар гарна. Дараа нь тэр завсарлага жаахан холдно. Ингэсээр байгаад төвлөрөл хичнээн сайн л байх юм бол бодлоос ингэж ирч болно. Энэ бол Бурхан багшийн агуу шинжилгээ шүү дээ. Энийг Бурханы сургаалд юу гэж айлддаг вэ гэхээр бодол үгийн хоосон чанар. Бодол үгүй гэж нэг ном. Тэр нь хоосон чанар гэдэг ном. Хоёр дахь ном. Энэ төгсдээд ном. Гурав дахь ном. Эндээс 3 цагийн хамаг урахад төрсөн юм. Тэгэхээр наад бодол үгүй чи 3 цагийн хамаг урахтыг төрүүлсэн хамгийн дээд ном. Яагаад тэр? Бодол байхгүй бол ухамсарлуу хүн дэвшил хийж байгаа. Оюун ухааныг орхичих нь гэсэн үг. Тэр цагт өөр хэмжээс турж байгаа байхгүй юу? Эндээс 3 цагийн хамаг урахад төрсөн. Ийм гахалтай ном шүү дээ. Тийм учраас эртний монголчууд бол ерөөсөө хүнүүгээс нааш 21-р зууны хүртэл хөдөөний ард түмэн цөмөр ухамсарын ард түмэн буюу ухамсарын гэдэг нь өнөөдрийн шинжилгээ ухааны ойлгодгүй тэр зүйл. Ухамсарын хүн байсан цөмөр. Тэгэхээр ухамсарын хүн гэхлээр гигантнууд гэсэн үг. Гигантны томьёо яаж харагдах вэ гэхлээр ухамсар тэнцүү. Нэгийг хуваах нь оюун ухаан. Тэгэхээр ухамсар нэг рүүгээ хоёрын дээр нэг тийм ээ. Нэг рүүгээ л ойртоод байх юм бол Бурхан чанартай ойрхон байна. Бурхан гэсэн. Нэг бол бүр Бурхан. Багшийг подкастт оролцсон гэхээр хүмүүс бол нэгдүгээрт намайг хоол хүнсний талаар заавал асуугаарай гэж хэлсэн. Тэгэхээр асуухаас өөр аргагүй. Яавал ямар хоол хүнс хэрэглүүл бид нар эрүүл байх вэ? Тэгээд монголчуудыг маш их махчин ард түмэн л гэдэг, мах их иддэг ард түмэн л гэдэг. Та энэ дээр бол өөр байр суурьтай байдаг штэ. Наад чи монголчуудын бүр өстой гамшигын асуудал болчиход байгаа юм шүү дээ. Рубрукийг Францын рубрукийг Мөнхан өргөөндөө угтаж авсан, хүлээж авсан. Айрик, пив, дарс зөвгийн балны ундаа дөрвөөс л сонгуулсан байгаа шүү дээ. Тэр нь 12 сарын 22-нд 9 эхэлж байсан. 9 эхэлж яхад их хааны өргөөнд хоол байгаагүй. За тэгээд тэр хоёр групп бичүүлдээс. Ерөөсөө ер нь гүнээс үү айрыг аалуун. Айрыг сэтг газар нь айрыг аавн, сэтгүү газар нь энэ Сибирт Батхан бүр 300 адуу тус бүрдээ ингээд 100 хүнээр бариулаад тэр нь 3000 адуу дээрээс нь дахиад 3000 литр айрыг авчруулж өгнө өөр газруудаас. Тэр чи айрыг иссэхгүй зүгээр гүнээс үүж байгаа байхгүй юу? Сам. Мөн 10,000 сэхгүй цагаан гүү бариулаад хувлаахан Бээжингийн ойролцоо. Тэн чи айрыг иссэхгүй шүү дээ халуун. Дандаа зүгээр л сууг нь уучдаг. Гол хоол нь ерөөсөө. Тэгээ энэний баталгаа нь юу гэхээр энэ хүмүүсийг чинь наашин замчлаад Европоос наашаа Монголд авчирж байгаа нь хөдөж байна шүү дээ. Тэгэхээр тэднүү чинь сартаахын хүрээнд очиноо тэнд нэг
очно гэхлээр л нөгөө барууныхан чи ерөөсөө юу ярьдгийг гэхлээр өдрийн 3 хоолтой яг өнөөдрийн манах шиг. Тэгэл одоо тэдний наашаа эрэхтэй 2 жил, энд 2 жил, цаашаа явахдаа 2 жил, лав 6 7 жил юу бясалгасан гэхлээр тэр улс хоол бясалгасан байдаг. Хизээ нэг хоол олж идэх бол, хизээ нэг гис сатах бол гэж. Ерөөсөө өвлийн хоол нь гэхлээр зуны улиралд бол ер нь ан авлааг бол угаасаа цагаан идэв. Тэг үний самаал. Үйлдэл өглөө нэг 10 шиг юмыг идэхээр биш заликаар болгоод тэгээ усан дуцлагаад 1-2 аягуугаад өдөржин хоосоо яваад эн чинь бүр тагнуул хийж байгаа учраас маш нарийн тэмдэглэж байна шүү дээ. Өдөржин хоосоо яваад орой жаахан мах идэж л байна. Нэгдэх гол асуудал. Тэгэхээр эн чинь барыг мах иддэг гэсэн. Тийм учраас ухамсарын томьёо чинь нэгийг хуваах нь хоол юм шүү дээ. Хоол чинь ихтэйд байх юм бол ухамсар чинь байхгүй. Тэгэхээр та хүн биш. Зүгээр нь оюун ухааны нэг мөнгөртлгөл байна гэсэн үг шүү дээ. Тийм. Энэ дэлхийн 8 тэрбум л гэсэн үг. Одоо аарл би дарж хийж Монголч эрдэмтэн одоо 10-ын хэдэн зэрэгтэл 95 зэрэгт тоог монголоор нэрлэж байхад одоо нэг 10-40 зэрэг тоог л шинжлэх ухаан нэрлэж байна шүү дээ. Энээс эхлээд бүр 13 дугаар зуунд дэлхийг бөөрөнхий 4-ний 1 нь хуурай газар энэ тэгээд бүр яг одооныхоор тодорхойлцсон. Тэгэл тэр одоо уртын дуг тэр үед эн чинь одоо дуураас хол давсын дуг дуулдаг зохиодог хүн байсан гэж бодлоо. Жингэр гасар гэсэр дуужууд чинь чэйжээр хэлдэг. Ингээд одоо 5-6 үзүүлэлтээр хүн төрлөختнөөс хов хүний хөгжлөөр бүр урагш явцсан. Тэгэхээр энэ дотор нэг нь хоол орж байна. Сая асуудаг. Маш бага хоолоор ийм чадaltaй болдог. Миний багт чирээс хэд жуужсэн юм байхгүй. Тэр улс чинь тэр их хүчтэй дандаа дотгошоогоо дуугаа раадсан. Дэм ийм сонирхдаггүй, дэм ийм мэдлэг яадаггүй. Ийм л улсууд байсан юм шүү дээ. Тэгэхээр эндээс ямар гаргалга гардаг юм гэхэлэр их хэдхэн шидийг хойдор мэчин л үзсэн. Тэр үе жорлон байхгүй суугаал болсон. Тэр 20 мэн л үзсэн бах өрөөж эргэж хараагүй юм чи. За тэгээд ухааны сөв тос бөглөн. Өөх тос одоо бөглөн идж ууж байгаагаараа чи бөглөрөөд наснасаа наа нөхөн. Энэ ч одоо гайхамшигтай сургаалууд. Бурхан багшийн номыг авсны дараагаар хоолны сургаал яаж гарсан бэхлээр за хүн бол хоногт 1 хоолтой. Бурхан багш хоногт 1 хоолтой, хүн төрлөختөн 2 хоолтой, араатан 3 хоолтой. Ийм л сургаал айлдсан артам. Энэ үнийг л 100 биш 2000 гаруй жил хэрэгжүүлээд одоо энэ 21-р 100 хүртэл ухамсарын хүмүүс явсан юм шүү дээ. Одоо орчин үеийн хүмүүс яаж хоолоо ингэ системтэй багсгаж тэр дээр үеийн монголчууд шиг болох вэ? Энэ ухамсарын хүмүүс гэдэгт ялгаа нэг юм. Одоо ухаандаа бясалгал хийгээд ирэхээр зэрэг яадаг юм гэхэлэр зэн 3 удаагийн бясалгалаас итерхгүй. 2-оос итерхгүй. Эхний бясалгалаар ингээл нүүр нь гэрэлтэй дэр. Дотор нь гэрэлчихээр гадна тал нь гэрэлтчихдэг байхгүй. Тэрнээс энэ дээр дэлхийн бүх тосыг дүрхээд гэрэлтүүлж чадахгүй шүү дээ. Тэр зүгээр шууд гадагшаага гэрэлтчихнэ. Тэр хэдхэн хоног бясалгаа дотоод амар амгаланг олчдөг. Тэгэхээр бүх шунал өсөл байхгүй болчдөг. Одоо бурхан багш кинонд амар амгалан бол ад жаргалаа гэдэг чинь тэр дотоод амар амгалангаа болохоор ад жаргал гэдэг чинь шунал өсөл бүх юм алга болчихно. Ямар ч дэлгүүр уурш, ямар ч хаус, ямар ч одоо ланд 200 тэр бүгд алга болчихно. Их амархан шүү дээ. Энэ цаг ордоггүй. Багшийн одоо нэг том бүтээлүүдийн нэг карма гэдэг ном байгаа. Энэ номыг бол зах тухаасаа хүмүүс бас уншаад судлаад эхэлсэн. Гэхдээ багшаас яг карма гэж яг юу юм бэ? Энэний цаанд байгаа тэр гүн ухаан нь юу юм бэ? Карма гэдэг санскрит үг л дээ. Дэлхий даяараа мэддэг болсон учраас карма гэж хэнд чилсэн үлийн учир шалтгаан гэдгийг ойлгоно. Тэгэхээр учир шалтгааны ном гэдэг бол төгсдөд мэдлэг гэж бурхны номонд үздэг. Мэдлэг талаас л төгсдөд мэдлэг. Одоо өнөөдөр буян нүглийг мэдэхгүй, хойд урд насыг мэдэхгүй, яаж үлдвэл зөв, яаж үлдвэл буруу мэдэхгүй бидний мэдж байгаа юм нэг ч байхгүй. Тийм учраас биднийг буруу номтон гэдэг юм шүү дээ. Тэгэхээр мэдлэг талаасаа бол учир шалтгааныг мэдэхгүй л үлдэж байгаа бол өөрийгөө буруугаар бүтээгээд байна л гэсэн үг.
Тэр нь юу вэ гэхээр бурхны ишин бол дэндүү том л дөө. Одоо одооны шинжлэх ухаантай үнэхээр зүйрлж одоо болохын арга байх. Тэгэхээр энэ карма гэдэг нь бол бие хэл сэтгэл гурвын үйлийг бурхан багш уцалдаг юм л да. Энэ гурвыг хийхин тулд ямар нэгэн хүч хэрэглэхгүйгээр энерги хэрэглэхгүйгээр ярьж чадахгүй шүү дээ. Үйлдэж чадахгүй, бодож чадахгүй. Энерги юм уу хүч хэрэглээл бодцсон л бол эн чинь мөнхийн бүтээл тойрвоод хадгалж байгааг энэ хадгалж байгаа бүх хэдэн мянган жилийн одоо энэ хадгалсан мэдээллийг чинь далд ухамсар гэдэг байгаа байхгүй юу? Далд ухамсар. Цөмөөрөө энерги устж өгөө болохгүй. Тэгэхдээ эн чинь ухамсартай учраас хүчийг олж байдаг. Аль эрт сэтэрсэн биднийг ийм ч болгоод, тийм ч болгож, энийг ч мэдээг байхад хэлгэж, тийм юм хэлгэж явдаг. Энэ юм чинь. Тэгэхээр бурхан багш юу хэлээд байна вэ гэхээр бие хэл сэтгэлийн үйлийг тэнцвэртэй байлгах. Ялангуяа сэтгэл энэ дотор. Сэтгэл оролцохгүй ямар ч юм явагдахгүй. Бодол сэтгэл оролцохгүйгээр явагдахгүй. Тэгээ бурхан багшийн дээр гайхамшигтай онолч нь юу гэхээр одоо номхруулаагүй сэтгэл бол бүх хортой тэнцв. Бүх аюултай тэнцв. Тэгэхээр сэтгэлийг уй гэж тэр баригдаж болохгүй юмыг тоон тушаад уй гэж байна шүү дээ. Хүн ийм хэмжээнд хүртэл сэтгэлээ номхруулах хэрэгтэй. Энэ сэтгэлийн ертөнцөөс шим ертөнцийн үйл хамаардаг. Шим ертөнцийн үйлээс сав ертөнцийн үйл хамаардаг. Сэтгэлийн ертөнцийн үйл гэдэг нь хүн төрлөختний үйлээс байгаль энэ байгаль дэлхийн үйл хамаарна. Одоо бид байгаль дэлхийг яаж зүйдгээ яаж өнөө маргааш сөнөгтөрөө хүрчээд байгааг харж байна шүү дээ. Энэ чинь сав ертөнцийн үйл хамаардаг. Тэгэхээр одоо нарны аймагуудын гаригууд бас манайх шиг энд болж байгаа нь тэнд болоод эхэлснийг 2 жилийн өмнө олон улсын эрдэмтэд онлайн хурлаар бүх баримттай гаргаад тавьсан шүү дээ. Дээрээс бүх юм нэг шинжлэх ухаанаар батлагдана. Тэгэхээр сэтгэл гэдэг юмнаас бүр од докторгүй галактик хүртэл хамаарна. Хамаарна. Тийм учраас одоо тэр эрдэмтэд 2 асуудал тавьсан байлээ. Зүгээрээсээ бүр өчнөө судалчихад тэгээд одоо 2 зүйлийг л бид очрыг алахгүй байна гэж. Нэг нь бол физикийн хуулийн захирагдахгүй нэг тийм энерги дээрээс ирж байна. Энэнийг мэдчих юм бол бид аргаа олмоор байна гэж. Тэгээ би тэдэнд ахлагч нь Оросын нэг физик минералогийн эрдэмтэн эмэгтэй байсан. Тэрэнд Оросоор 20 хуудас бичээд энэ манай юугаар гарсан 25 дугаар телевизээр гарсан юм шүү дээ. Тэр телевизэд би 2 жилийн өмнө авчихсан. Та нарын асуугаад байгаа юм чинь буддизм хоёулангийн бүр огтон тултал мэддгийн бүр хэрэгжүүлсэн юм шүү дээ. Нэгдүгээр тэр физикийн хуулийн захирагдахгүй байгаа энерги гэдэг байгаа юм чинь хүн төрлөختний хүйлийн өр байхгүй юу? Үеийн өрийн энерги юм байдаг. Тэр чинь одоо энэ хуулиар бүр дээд гаригуудад нөлөөлч. Тэр дээд гаригууд нөлөөлөөгүй гэж бичсэн байгаа. Тэд чинь ингээд дандаа оюун ухааны дүгнэлтүүд бүгд буруу. Тэрний арга нь юу вэ гэхээр зэрэг зөв хэлбэлзэл үүсгдэг байхгүй юу? Одоо бурхан багшийн тэр дундад зам өргөдөг чинь үл хэлбэлзэхгүй юм. Ерөөсөө л хоосон чанар гэдэг чинь тэр. Зүгээр байж байгаа л юмыг шүүхгүй, дүгнэхгүй, зүгээр байгаагаар нь одоо 2 нүдээ ямар ухаад авчилтай нь биш. Байгаагаар нь хараагүй юм шиг, сонсоогүй юм шиг, 2 чихээ одоо бүгэлжилтэй нь биш. Зүгээр л ерөөс дүлийн юм шиг, эргүү юм шиг байж байгаа юм л нэр. Юунд ч хариу урвал байхгүй. Үл хэлбэлцэхээр зэрэг өөрөө ч одоо хэлбэлцээгүй учраас бүрэн бүтэн эрүүл хэвээрээ бусдыг ч гэмтээхгүй. Бид буруу хэлбэлцээл тэгэл гадаа гудамд жагсаал энэ тэр хоёр луудаа хараад л өөрийгөө сүйтгэхэд гэр энэ хамт олноос сүйтгэхэд тэгээ улс орноо тэгээд тэр чин цаашаа явж байгааг харж байгаа ингэж байгаагаа мэдэхгүй айхтар юм хийж байна шүү дээ. Энийг арчилж гэн өөж гэн угаасаа эн чин буруу номтон учраас буруу юм хийж байгаа бүхэн буруу. Тэр сэтгэлийг тоон туршиж байгаа юм шиг хүлж одоо нам хотгох арга бол одоо энэ дундад зам мөрөө. Хамгийн нэгдүгээр дундад зам мөр. Хоёрдугаар бясалгалаа. Бясалгаад энэ оюун ухаанаас салаад ирэхээр өөр хүн болно. Тэгэхээр одоо өнөөдөр Монголын боловсрал ерөөсөө Монголын тухай гэж юм байхгүй шүү дээ. Дэлхийд юу байгаа бүхнийг дэлхийн шинжлэх ухаан гэж байгаа бүхнийг л бид мэднэ. Тэгэхээр дэлхийн тухай юм л яригддаг. Дэлхийд дээр болж байгаа нэг ч байхгүй. Байгалийн шинжлэх ухааны хууль үзэг учраас маш сайхан байна. За хүн дээр бол бүр яриад байх юм дэндээс байхгүй. Авч үлдэх ганц
мэдхгүй өгүүлбэр байдаг юм уу? Одоо байхгүй л гэж би харж байна. Дам хүнийг араас гээд аваад үзчихэр эндээс ч та хүнийг одоо хөгжүүлэх тухай бүр ярихын ч хэрэг байхгүй шүү дээ. Тарихаар хөгжихгүй шүү дээ. Ухамсараараа хөгжинэ. Тийм учраас ерөөсө хүний хөгжилж дэлхийн энэ гаригуудын хөгжилж ухамсарын хөгжил. Тэгээд нэг хэсэг ухамсарын хөгжил чинь нэг хэмжээсийг бий болгож байгаа байхгүй орчлонгийн. Ингээд 300 хэмжээст орчлон гэж буддизм тодорхойлсон юм шүү дээ. 300 хэмжээст. Тэгэхээр ерөөсөө сэтгэлээл өөрчлөлт. Бясалгал. Бясалгалын гол үндсэн суурь нь бол бясалгалын гол үндэс нь юу гэхээр ерөөсөө одоо цаг дээр орших. Яг хийж байгаа юм дээр орших. Одоо ингээд угааж байгаа бол угааж байгаа, хоол хийж байгаа бол хоол хийж байгаа, юм бичиж байгаа бол бичиж байгаа, дараа уншиж байгаа бол уншиж байгаа дээр ерөөсөө энэ сэтгэлийг одоо ингэж нэг л баахан дэлгэхээр дөрөв адуу алдсан юм шиг юмнууд л байна шүү дээ. Нэрэлд гарцсан улс. Ерөөсөө нүд нь гадагшаа, сэтгэл нь гадагшаа, аюу хаан гадагшаа, хөл нь гадагшаа, хэл ам нь гадагшаа, дотгошоогоо харж үзээгүй хүцгээж байгаа юм дэлхийн 8 тэрбум. Энийг л бурхан багш одоо гамшиг гэж халаглсан юм шүү дээ. 80 настай да 8 настай хүүхчиг хүцгээдэг. Тэгэхээр бурхан багшаас тэр гайхамшиг гэж юу вэ гэж асуусан праврути. Дотгошоогоо хандах. Хүн дотгошоогоо хандсан цагт л гайхамшигыг олж явж болно, олж бүтээж болно. Яагаад тэгж байгаа юм? Бидний дотоод мөн чанар биднээс нэг алхам ч холдоогүй дотоод дүүн байж байна. Ямар мөн чанар? Бурханлаг чанар, сүнслэг чанар, ухамсарлаг чанар, хайр, инэрл, асрал, нэгүсэл, амар амгалан, баяр баясгалан, цөм бидний үнэт зүйл. Үхүүдэггүй, устдаггүй, биднээс алхам ч холдоогүй мөнх мөн чанарууд. Тэгэхээр хүн юугаа төвшөөгч хэвчтэй. Эхлэл төгсгөлтэй бие махбод таригдлагагаа төвшөөд өнөөдрийн шинжлэх ухааныг дагаад юучгүй хоцрох уу? Эсвэл мөнхийн юма барьж авч хөгжих үү гэдэг хоёрыг чинь энд нэг гэгэрсэн байх хэрэггүй шүү дээ. Энэ ялгааг ойлгох гээд. Хүн мөнх юм л бараад нь үстэй. Тэгэхээр бидний бүх юм дотоод чи байна, алхам ч холдоогүй. Тоотгшоогоо л орчих. Тэгээ одоо гэгэрсэн мэргэд хэлж байна шүү дээ. Энэ тэрийг шөөмжлээд энэ дэлхийн ертөнцийг засах гэж яваад бүр туйлдж ядарч гүйцснийхээ эцэст засах ёстой юм хүн би өөрөө юм байна гэдгийг ойлголоо. Өөрийгөө л засна өөр юм байхгүй. Тэгэхээр одоо манай подкастын сонсогчд маань ерөн гол мессежүүдээ авсан байх гэж бодож байна. Ялангуяа ерөөсөө нийгэм, эрүүл саруул, тайван амгалан байхын гол шалтгаан нь хүн өөрөө дотоод руугаа ажиллах, дотоодтойгоо илүү сайн ажиллаж одоо өөрийгөө таних тэгээд ялангуяа одоо ухамсарын хөгжлийг илүү ингэж хөгжүүлэх явдал юм байна гэж ойлгож авлаа. Бид нар одоо орчин үеийн хүний гэж ярьсан дээр юм байна л да. Хамгийн хурдан гэгэрх одоо явдал юу юм бэ? Хамгийн хурдан одоо тайван амгалан болох явдал. Тэгэхээр одоо хамгийн хурдан гэгэрэхийн тулд хамгийн дээд номыг л олж учрах, хамгийн дээд багшийг олж учрах, хамгийн дээд бурхантай учрах. Тэхийн тулд их цаг хугацаа орох уу? Их одоо тэрийг олж хамт цаг хугацаа орохгүй шүү дээ. Зэн буддизм гэдэг чинь агшин зургийн гэгэрэл. Энэ насандаа бурхан болж үдэх. Энэ насандаа сансрын хүлээснээр чөлөөлөгдөх. Ингэчгээд өөрөө сүнс гэдэг тэр ухамсарынхаа хөгжлийн төвшнийг дээшлүүлснээр хамаг амьтныг одоо сансрын хүлээсээр гэтлэгдэх ганцхан ном зэн буддизм юм шүү дээ. Их хөлөгний гэтлэх гэдэг үг чинь тарвчимд ном бол зүгээр 3 муу заяанаас гэтлэх тухай асуудал. А зэн буддизм бурхан багшийн хамгийн дээд ном бол сансрын хүлээснээс гэтлэх тухай ном шүү дээ. Энэ л номыг олж барьж авсан хүн бол одоо эрдэнэтэй очрно. Хүмүүс ийм асуулт ирүүлсэн. Одоо ялангуяа дотоод хий аривдсан, ууртай, догшин, янз бүрийн ааш харантай хүмүүс байдаг. Ер нь бясалгалд харшлах зүйл гэж би юу, ийм хүн бясалгал хийж болохгүй гэх мэтчлэн улам хийг нь аривдуулна гэдэг юм уу, тийм зүйл байх уу гэж асуусан. Байлгүй яах. Юу гэхээр одооны хүн бол арддаг, ярддаг арин шинтэй болцсон юм. Бурхан гүйцэл тэнэлэг нь одоо арчлагчлалыг юу ч хинэ ерөөсө тэгээд л үзэл бодлоосоо бүр одоо хайлж чадахгүй өөр юм руу харж чадахгүй
Ийм улсд бол одоо 1000 бурхан тойрч суугаад тэдэнд нөлөөлж чадахгүй шүү дээ. Нэг гигантэн дээр их сургуулийн багш утсан юм лээ. Танаар ном заалгуул болдог лөө гэсэн нөгөө гигантэн чинь ингээл нэг цай хийж өгснөө сүүлд нөгөө цай нэгэл асгараал хүү гигантэн мань наа цай чи асгараад байна. Тийм ээ тий. Таны толгой руу ингээд бас адилхан юм орхоо байсан таны толгой руу би юу хийх вэ гэдгийг үгээр одоо зэндүүл өгөө гэдэг юм шүү дээ. Тэгээ та бол ингээд буруу мэдлэгээр толгой чинь дүүрчээ одоо орох цайгүй болж ийм хүмүүст бол одоо ямар ч ном хэрэггүй шүү дээ. Тэр арддаг ярдгаараа явж байгаад одоо юу болдгоо л үзэхээс биш. Юу болдг нь уг нь тодорхой л дээ. Тэр нь мэрэг төлөх хэрэггүй шүү дээ. Тий. Энд энерги хуулиар бүх юм тодорхой юм чи. За тэгээд одоо өнөөдрийн шинжлэх ухааны жишээлбэл хийгээ наваа хайцаанагаа ухаанд. Хийгээр 101 өвчин үүсдэг. Тэгэхээр 101 өвчний тухай ойлголт одоогийн бүрнсэн байхгүй гэсэн. За тэр хийгээ наваа хайчхаар зэрэг дараа нь юутай үлдээ вөхлөөр халуун хөөтэй 2 өвчнөд үлдлээ. Энэ хийн бид онлын хувьд аваа хайцсан болохоос биш хий байж байгаа шүү дээ. Байхгүй хайчсан дээр чим мэдэхгүй ч байхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр халуун өвчин байна уу байна. Халуун өвчнөд очил хавсархаараа тэр чинь шатаа хайчдаг. Хөтөн өвчнөд очиод хавсархаараа бүр хөтөн болгоод одоо энэ хавдар чи хөтөн өвчин гэдгийг ойлгохгүй явж байна шүү дээ. Хамгийн хөтөн өвчин. Энүүнийг юугаар эмчлэх юм? Эсэргээр нь тэр халуунаар нэмчлэх байхгүй юу? Халуун чинээр. Тэгэхээр өнөөдөр тэр хийг нь алга болгоцсон учраас энэ хоёроо ухааны нь олгоо явж байгаа байхгүй. Аль аль нь бүр дэврээж явчихсан. Гэхдээ тэгээд хүйтэн юм дээр ямар ч юм тарай үйлчлэхгүй гэдгийг ойлгохгүй сууж байна шүү дээ. Тэгэхээр энэ онлоо зөв онл байхгүйгаас л бид ингэж самуурч байгаа. Одоо тэгэхээр бид бүр дэлхийн одоо энэ эрүүл мэндийн систем юм уу, эмнэлгийн систем одоо бүр эмчилгээний технологиг Монголд бий болгож болох юм шүү дээ. Энийх амарх. Юу гэхээр уламжилт орчин үеийн 2 ангаа ухааныг оюутан зэрэг яг ижилээ зөвшөөрлөх хэрэгтэй. Тэгээд эмнэлгийн тасагаас эхлээд бүх юм уламжилтын эмчид хариуцуулах хэрэгтэй. Удирдах хэрэгтэй. Одоо жишээ тэр халуун хөдөн дотор чинь юу хамаарч яах гэхээр зэрэг нь хоолны онол чинь. Халуун чанартай юу тооцох вэ гэхээр хоолноос чинь за сүүнээс одоо гүний сан. Тэгээ дараа нь бол бүлийн чанартай гэхээр одоо хонь ямааны сүү, ингэний сүү, хоормог, тараг ингээл явчих байна. За нэг дундаж чанартай гэхээр одоо үнэний сүү. За хүйтэн чанартай сүү болохоор за юун дээр бол нэг сүүн дээр бол байхгүй. Сүүн дээр хүйтэн гэж байхгүй. Дундаж болоод явчих. Махан дээр болохоор адуу таруу намах чинь хамгийн их. Энэ чинь бол одоо бидний шинэ онлоор хүнсний зохицуулагч үйлчлэлийн онлоор бол 100 грамда 4 альфа үйлчлэлтэй. Одоо 1 литр айрыг уучлаа гэдэг чинь юу болж байна? 40 альфа үйлчлэлээр халуун үйлчлэлээр жинхэнэ тэр одоо хавдрын чинь эсрэг тэр одоо циррозын эсрэг тэр их хүүтэн өвчнүүдийн эсрэг тэр их одоо хийн өвчнүүдийн чинь эсрэг жинхэнэ юм. Тэгэхээр тэр уламжилт ангаа ухаан чи бүх хүнсийг им болгож хэрэгжилж байсан юм шүү дээ. Тийм учраас хамгийн ихний рецепт жороо бичгтээ хоол бичижсэн байхгүй юу? Одоо өнөөдөр бүх хүн завгүй. За бошуухан ийм өгөөд болвол бошуу тариад явуулахаас биш юу тэрнтэй хоол яриад хоолны имчилгээний дараа бүр болохоо хамгийн сүүлд эмийн имчилгээ байдаг байтал хамгийн сүүлээс нь эхлэхээс өөр аргагүй. Тэгэхээр одоо жишээлбэл ингээд шарын өвчин гэдэг байхад дэлхийгээр ганцхан имчилгээтэй. Шарын humбал яах вэ гэхээр зэрэг аяндаа л комод орчих гээд тэгэл нэгэмсэхээр насан туршаа вирустэй гэж биш. Нөгөө хоёр нь мэдхгүй одоо шарлсан л үнэн л байдаг багт имчил шарлсан л гэсэн гэл хүний эргэлцөөсөр явал гараал насан туршаа вирустэй гэж. Гэтэл одоо яаж хоолоор имжлэх вэ гэхээр тэр далд байгаа шарыг чинь одоо тэнд нь боловсруулах хэрэгтэй байхгүй. Ёстой архи нөгөө тэр адуу нэмэх таруу нэмэх айрыг нөгөөд ингээд нөгөө тэг чи 2 хоног
хоног хагас комод ортол нь тийшлүүлээл дараа нь ямаа намах тэмээ намахаг бол эсвэл булгийн усаг бол ингээл ямар ч юм тан хэрэггүй шүү дээ. Ингэж л имжлэлдэг, ингэж л байсан. Энэ агуу их мэдлэг үчин цөмөрө шинжлэх ухааны мэдлэг бас нэг одоо алга хийж чадав шүү дээ. Тэгэхээр энэ мах сүүн дээр яасан юу гэж яасан юм байдгийг би бас тэр шинжлэх ухааны олж үзээд номонд оруулсан шүү дээ. Бидний номонд байгаа шүү дээ. Яг таарна бүр ямар ч хэлбэлзэл байхгүй. Олон ханаагийн тусны хүчлээр наваад үтсэн байдаг юм лээ. Уламжид танах авах. Энээс эхлээд цаашаа яах вэ гэхээр за энэ уламжилтын ерөөсөө онолууд бол одоо шүтэн барилгын онол, системийн онолтой юм байна. Тэрний үг гэхээр зэрэг 5 цул 6 сав эрхтэн чинь их хүү дайс нөхрийн харьцаатай гэдэг чинь бол дэлхийд байхгүй мэдлэг шүү дээ. Дэндүү шинжлэх ухаанч. Одоо яг тэр үеийнхэн нүгнүүдийг юу гэдгийг бурхан бодис хотог товлгаад энэ нэг шашин шиг санагдаад байвал шамцал дулам лагва гэд нэрлэхгүй юу? Тэр адилхан их хүү дайсан нөхөр гэж гарцаагүй хэлсэн байна шүү дээ. Энийг юу гэдэг одоо нэмэх хасах саармаг юу гэдэг одоо өөртөө тохируулаад хэлвэл үгэнд асуудал байхгүй онол нь зөвбөл. Тэгэхээр энэний чинь одоо яах вэ гэхээр нэг нэгээр нэмжлэх гээд одоо өнөөдрийн ангаа хонч хэцүүчээ сууж байгаа шүү дээ. Ингээд оюун ухаан яг хан чулуу бүр мөрөгцсөн сууж байгаа. Нэг нэгээр нэмжлэх гэж ойлголт байхгүй. Энд чинь зүгээр арга цааж байгаа хэрэг. Намар бол яадаг вэ гэхээр ерөөсөө энэ архаг өвчнүүд аяндаа эмгүүгээр ирүүлж байдаг. Яагаад гэвэл намрын халуун чинь тэр архаг хүйтэн хий хямарсан эрхтний тэр бета өвчин одоо хямарсан байгаа үед байгалийн эмчилгээ болчихж байгаа байхгүй юу? Бараг им тангийн хэрэггүйгээр өөр ийм байгалийн зүй тогтлыг мэдэхгүйгээр шинжлэх ухаанч хандлага байхгүй. Онол ном нь буруу учраас өнөөдөр барьцаалтчихэд байж байна шүү дээ. Тэгээ одоо имийг аваад уламжилтын. Уламжилтын им үйлдвэрлэл им зөв гэдэг чинь өөрөөсөө бүр дэлхийд төсөөлж мэдэхгүй тэр зүйл. Тэр чинь одоо бүх төрлийн чулууг им болгож хувирах. Гэхдээ тэр бүх чулуу гэдэг чинь одоо Жон шихэд 5 айхтар хамгийн хүчлэг дотор ороод шууд хотоод чинь төлөй хайчих тэр юм чинь номготох гэдэг чинь технологи шүү дээ. Боловсруулах технологиг номготох гэдэг байгаа байхгүй юу? Тэр технологиор номготвол им болгочдөг. Ямар ч хорыг, ямар ч хумсыг, эврийг хүнийхээс эхлээд амьтны бүх юмыг им болгож хувиргасан ямар ч ийм эрдэм дэлхийд байхгүй. Тэгэл одоо тэр чинь бүр нөгөө хайлдаг чулуу, хайлдаггүй чулуу бүр одоо бүгдийг боловсруулна. Одоо ингээд шилгэд одоо цөсний юу гиван юм цаа ингээл хэлэхлээр энэ зэрэг бид чи яах вэ гэхээр зэрэг тэр үнийг ямар ч өндөр үнээр хамаагүй олж яваад л тэгэл найруулал олсонд хийгээл уучна гэж бодоод байна шүү дээ. Тэрий чинь одоо нурманд дүлцэлдэг технологи нь тэгж номготдог. Эсвэл цэсгэлээр зэрэгэл би одоо тэний хүн чинь хуурайд дуучхан шүү дээ. Тэрийг тэмээний шээсэнд одоо боловсруулж байсан. Ийм гайхалтай технологиудыг бий болгосон ганц шинжлэх ухаан шүү дээ. Дэндүү том эмийн шинжлэх ухааныг бий болгоцсон. Тэгэхээр энэ бүхний чинь өнөөдөр ахиад одоо бий болгож болохоор байгаа байхгүй юу? Үндсэн тасарчаагүй цөм байна. Та найд ч одоо нэлийн юм хийчээ сууж. Ихэнх орчин үеийн хүмүүс ийм л асуултууд их асуудаг болж багшаа. Яаж хурдан турах вэ гэдэг. Тийм асуултууд асууж тэгээд хамгийн их борлуулагдаж байгаа бүтээгдэхүүнүүд нь тураах бүтээгдэхүүнүүд байна гэж байгаа. Бидний буруу амьдрсан, онол номгүй амьдрснаас болоод бий болсон бүх юм чинь одоо бизнесийн хоол болчиход байна шүү дээ. Тий. Бизнесийг л тэжээдэг. Өөрөө бол дандаа доройтч байдаг. Буруу мэдлэг, буруу юмнаас болоод. Дээр үе туранхай хүн ерөөсөө байхгүй. Нууц төвчөнд таргуута хэрэлтэх гэсэн ганцхан хүнийг тэрэгэн дээр ачиж явдаг тухай бичсэн байгаа. Тэрвэл ёстой хоромсоомын өөрчлөлтөд ганц хүн гарч. Тэр чирээс юм идэхгүй тэгэл тэр одоо бидний тэр кинонд гарч байгаа бүх зүйлийг харалт. Туранхай нэг өндөр хавирган ингээд яатсан. Ямар ирүүлдэт нөч.
Тэгэхээр ийм жинхэнэ шинжлэх ухааныг одоо тэд ямар шинжлэх ухааныг бий болгосон бэ гэхээр ерөөсөө дэлхий дээр 2 агуу хүчтэн гарсны нэг нь цагаан эдээгээр хоолдог монголчууд. Эрэм ялгаа баг. Ганцхан програмд хөөхөд, эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд, хөгшид цөм адилхан нэг л програмд. Тэгээд хүний хөгжлийг түрүүний миний хэлснээр хүн төрөлхтөд хүнд байгаагүй хувь хүний хөгжлийг бий болгочихсон. Эмэгтэйчүүдийг дайжлах хэрэгтэй байсан бол тэд яг эцүүдтэй адилхан дулдах байсан. Эмэгтэйчүүд. Нөгөө нэг агуу хүчтэн бол гладиаторууд Ром юм. Тэр чинь нөгөө хаан дээдсийг баясгахын тулд бие биенээ алж баясгана. Алуулахгүй тулд бар арслан бартай тэмцээ зарим нь ялж явсан хүчтнөөчд. Тэд юугаар хоолж байсан? Ногоо хоолтон. Арва хөвгч гэж. Ногоонд юу байдгийг ихлээр байгалийн стронци. Тэр одоо хүнийг хордуулдгүй тэр зүйл. Тэр нь яг хайлттай адил үйлчлэлтэй. Тэр ясан чимэгддэг. Ясыг бэхжүүлдэг. Манай цагаан эдээ чинь кальцийн хамгийн их үсвэр. Том их үсвэр. Тэр нь ясыг бэхжүүлдэг. Тийм учраас биер ясанд байдаг болохоос булчинд байдгүй гэдэг том онолыг гаргасан байгаа юм шүү дээ. Өнөөдөр бүх тамирчид булчингаар хөгжүүлж булчинтай л ноцолж байна. Энд бэр байх, булчинд бэр байх. Хөлсөн л сутгаад байна. Одоо бид нэг судалгааны том ажил хийсэн. Ерөөсөө эрүүл мэндийн яамны захиалгаар тэгээд тэр үнийг ямаач мартсан байх. Тэр асуудал юу байсан гэхэлэр зэрэг одоо энэ шүдний нэг сэтгүүл үзэж байсан чинь хүн төрөлхтөн эрүүн өргөө болж байгаа гэж ийм хэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр тэр үед нөгөө шүдний эмнэлгийн захирал байсан хөрөвж явдаар яваад очсон би танихгүй л дээ. Гүдэнагч та нар ч одоо юу хичээд байна вэ? Эрүүн өргөө болно гэхэлэр яадгийг. Тэгдэж одоо актараа урах байсан, урахаараа дандаа бүр урахчдаг тэрийг авчихаас болохаа байсан 32 шүд урах байсан. Одоо миний дээдлийн шүд бараг байж байгаа шүү дээ ингээд. Зовоодын харуул одооны нохой даахгүй биднүүд иржсэн юм чинь. Одоо энэ төлөө шүднүүд ялархаад авахулсан энэ төлөө хэдний шүдэл байхгүй. Тэрнээс яг өвдөөд одоо тэр өвдөө өвдсөн болол ахуулсан баг. Тэрийг аргалж болох байсан юм шиг байна л да. Орчин үед бол аргалах байсан. Тий. За тэгээд одоо би хөрөвж явталгүй. Тэгвэл эн чинь монголчуудын бүтээсэн гайхамшигтай дэлхийн шинжлэх ухаан биш. Цагаан эдээ. Яг байна. Тий. Завцайсан цагаан шүдтэй. Тэгээд эрүүл шүдтэй байх ганцхан нөхцөл. Ерөөсөө ясны бодисоо солилцоогч энүүгээр сайжруулна. Тэгээд бид 2 ийм юутай ажил хийсэн юм. Нэгдүгээр нь бол ясны бодисоо солилцоог сайжруулах. Тэгэхээр тэр үнийг амтан дээр туршилт хийсэн юм. Амтан дээр туршилт хийгээд үзэхлээр нэг магистрант 2 хүүхэд тэнд ажиллуулсан. Өнөөдөр нь үлтээгээд орж ирсэн шүү дээ. Биварын амтад ч ерөөсөө ингээл пөнийдсэн, хөдөлж чадхаа байсан, үр төлний тухай бүр ярихын ч хэрэггүй. Нэг юм амтад гэрэл үзэхгүй. Ерөөсөө тэр үнийг бэлдмэл, эрдэст бэлдмэл, ааруул ээзгийн голсон, суурилсан эрдэст бэлдмэлээр нэг 7 хоног тэжээгээд сүртэй юм болох. Жаахан эмийн журмаар өгвөл нөгөөдөө ч ерөөсөө зүгээр гүйдэг хараадаг болоод бусдаг тавьдаг болоод үснэг л заа сорно. Тэгээд үр төлөө өгөөд эхэлж байгаа байхгүй юу? Тэрэн дээр нь бид нэг сургууль, нэг цэцэрлэгийн хүүхдүүдэд эмч нарын үзэлгээ хийлгээд. Тэгээд бас тэр эрдэс бэлтгэлүүдээ өгч байгаа. Тэрэнд чи ямар нэгэн хор юу байхгүй зүгээр л бидний лиддэг удаг юуг л бэлтмэл болгоод харьцааг нь тохируулж байгаа хэрэг шүү дээ. Тэр судалгааны дараа эмч нар нь ур гайхсан шүү дээ. Ерөөсө хүүхдийн өсний өнгө, царайны өнгө, хумсны өнгө хүртэл өөрчлөгдсөн байна гэж. Ийм болчтой. Тэгэхдээ бид одоо ясны сэрэгжилтийг үзсэн. Тэр бол гамшигын хэмжээнд байсан гэсэн. Гайгүй гэхээр нь баг хүн байх. Тэгээд тэрнийг өгсөний дараагаар тэр ясны сэрэгжилтийг бас ахаад амтан дээр дурсан. Маш сайхан болдог. Дуруу шүү дээ. Дараагийнх нь юм юу гэхэлэр зэрэг шүд бэхжүүлэх. Тэгээд дахиад тэрүүнийгээ тэр бэлдэмлүүдээ хэрэглэхийн хажуугаар ингээд одоо тэр жажилтын иролог гэж үзүүлэлт байдаг юм л да. Одоо тэр жажилтын Японоос нэг багаж олж ирээд хүүхдүүдээр жажилтын юуг нь судалсан. Тэр чи ерөөсөө араач нь 500-600 хил даадаг юм хэлээ шүү дээ. Тийм хүчтэй тийм.
Бид ашиглаж мэдхгүй нэг атлетын идэд одоо ингээд цөмөр энэ шүдэг болцсон. Тэгээд нөгөө хүүхдүүдэд чинь ингээд хоолын тэр хазалтын юм тааруулаад хүчийн тааруулаад хийгээд өгөөд байхлаар эхлээд ингээд яаж чадахгүй ингэж яснаа ингээд юун зууралдаад хүчрэхгүй болоод 2-3 өдөр идээд ирэхээр нөөдөө зүгээр идэх болохоор дахиад жижлүүрэн жаахан нэмээд ахаад хэд хоногоос жижлүүрэн нэмээд авахлаар чөлөөтэй зажилдаг болохоор шүлсэн зүгээр л ерөөсөө ялгаралт нь хамаагүй ихсэл шүдний ирүүлжилт бий болчдөг биш. Тэгэхээр таргалан турван гэдэг чинь юу вэ гэхээр эсийн мембраны өөрчлөлт байгаа байхгүй хамгийн гол. Энэ мембраныг өөрчлөхгүйгээр одоо амбаг багшийн үний онолыг анхаарсан юм шүү дээ. Энэ чинь эсийн мембран хатуурал байхлаараа дотоод энерги хоримтлал нэмэгдэл тэгэл ерөөсөө юу ч идсэн, юу ч уусан, багч байсан, ихч байсан тэгэл нөгөөт нь гадагшаа ерөөсөө ингээд солилцоо байхгүй, дотроо солилцоо байхгүй болчоор тарагуулаад хувираад байдаг. Тэгэхээр ганцхан энэ хөдөлгөөн хийгээд энэ үгээр шийдэхээс гадна нэгдүгээр одоо мацаг барих гэдэг нэг гайхамшиг байна. Мацаг барих л ерөөсөө эрүүл явахын үндсэн. Ийм учраас Америкийн тэр Пол Брек чинь хоол зүйн зөөч байсан хүн шүү дээ. Тэгэл өвдөөл Италид одоо өлсгөж эмчилдэг эмчтэй таарад 80 хэдэн наснда бүх спорт тэрэн дотроо дарвуул тонгоцоор явж зүгээр суурч яах шалтгаан болсон болохоос нас нь бол 100 хол гарна гэжсэн хүн шүү дээ. Тэгж идэгс насан туршаа мацгийг хоолгүй байхыг одоо шүтсэн. Энэ бол монголчуудын эртний монголчуудын жишээ үл энэ. Тэд энэ үнийг л шүтсэн. За тэгээд нөгөө нэг юм бол ерөөсөө цагаан хоол. Цагаан хоол бол нүүр суслал юм л да. Тэгэхдээ энэ гайгүй. Тэд дээр үед бол тэгж ихээр хэлэхгүй юмуд чи. Тэрэн дотор ээзгийн тэр пробиотик гэдэг пробиотик, пребиотик гэж байгаа юм. Пребиотик гэдэг нь бидний эдсэн дотор байгаа микробын хоол нь болж байгаа юм. Энэ нь одоо бидний гарт байгаа юм бол ээзгийн. Хэцүү хүн технологид л одоо хийгэж байгаа хэцүү болсон баг. Өдөржин дэрний ширгээдэг. Ямар сайндаа л одоо ээзгийн шар усыг ууж болохгүй хатаадаг. Тийм болтон ширгээж байгаа байхгүй юу? Тэгэхээр яаж юугаар дээр үе монголчууд хооллоод байсан юм гэхээр тэдний шинэ ухааныг яриад барахгүй шүү дээ. Энэ гидсэн дотор чинь биеийн жингийн 3.2% тэнцүү одоо тэр микробын биомасс гэж байна. Тэрнийг олон судлаачид олон янзаар тогтоож таамаглаж хэлсэн дунджаар 500 бүр хамгийн багадаа 500 төрлийн одоо микробын төрөл байгаа байхгүй гидсэн дотор. Энэний ч нөгөө адуу мал хөр юм гаргадаг улсуудад чинь их ойр хил байсан. Гэхдээ энэ язгуусын өвтөр нь ямар хэрэгтэй юм бол гэд өөр дээр аваад орчихгүй юу? Энэ их хүчээр байна. Энэ зүгээр азган жаадаг юм биш. Тэгэхээр энэ үгээр чинь одооны шинжилгээ яадаг юм бэ? Юу гэдэг үгнээд байна вэ гэхээр одоо ингээ хоолоор авч байгаа уургийг нэг гэд үзвэл энэ биеийн дотоодод ялгарч байгаа уурыг яг ижил нэгийг харьцах нэг хэмжээний уурыг ялгардаг юм байна гэд тэр өнөө чи Охнянская, Васильевская энтергээд Муро гэд одоо Америкийн эрдэмтэд судлаа тогтооцсон. Ингэж дотоодод ялгарч байгаа нэг хоногт ялгарч байгаа уург нь 82 г юм аа гэд. 82 г уург дангаараа өнөөдрийн тооцоогоор дангаараа уургийн хэрэгцээг хангана. Тэгэхээр хоолны хэрэгцээ байхгүй байгаа байхгүй. Энэ чи ерөөсөө хүний энэ бие махбод бол автомат механизм юм. Бид утраац. Тэгэхээр тэрнээс одоо нэг жаахан үлдсэн юм нь юу гэхээр яг ирж байгаа вирусыг таниад тэгээ эн чинь эсийн гадар уугаар чинь ингээд нэг глюкозын молекул тагнуул хийж яадаг гэсэн нэг иймэрхүү юм хэлдэг юм шүү дээ. Тэр нь ингээд хамдаж байгаа тэндээс 40% вирус 40% виржин гээд арагшаага мэдээхэр антибиотик чинь ард нь үйлдвэрлээд цацдаг ийм гайхамшигтай одоо хурдан хугацааны ийм том үйлдвэр байхгүй юу? Энэ чи ерөөсөө одоо
физикч, онлайн физикч хүрэлцэх бол бидний 7 чакраг 6 эрчим хүчний цахилгаан станцтай зөөрлсөн юм шүү дээ. Энэ чинь асар их том химийн үйлдвэр цахилгаан станц хоёр нэг жил нэг дөр ажиллаж байгаа юм байхгүй юу? За тэрнээс нэг жаахан юм үлдээд хамрын ханиа төрчих юм бол тэр арай нэг буруу тагнал ажиллагаа буруу явагдсан байна. Тоог нь буруу хэлчих. Энэ мэтлэнгээр анх ангаахын дээд сургуулийг үүсгэчихэд цусны даралт ихсэх, өвчин заагаад дадлаг хайлах гэсэн хүн болдохгүй. Зүүн хараагаас нэг эмгнийг болоо за цусны даралт гэдэг энэ нэг зааж ирсэн гэж байгаа. Тэгэхээр далайгаас хол мөртлөө бомбайн асуудал байхгүй. Ийм цэвэр хоолоор өөрснийгөө хордуулад эн чинь хэдэн хордлогоор өөрийгөө санаатаагаар хордуулж байгаа юм байхгүй. Эмний хордлогоор одоо хордож байна. Хоолны хордлогоор хордчихсон. Сэтгэлийн хордлого 3 том хордлого тээж амьдчиуд юм. Энийг давж юм барина гэвэл одоо боломжгүй. Тэгэхээр өөрөө өөрийгөө л зөв мэдлэгээр удирдахгүй юм бол үнэхээр дээр үеийн бол чинь буянтай учраас цаг бусаар өхнө гэж байхгүй нэг юм богоо тогтлоор үйл болчихноо. Тэр чинь одооны буян барагдсан их хэцүү шүү дээ. Юу ч хэлээ төлөөж авах чадвар байхгүй зөмөр буян барагдсных байхгүй юу? Тэгэхээр тэнд чинь яах вэ гэхээр тэр механизмыг тэднүүд ажилуулад хамаг юмаа тэндээс хангуулцдаг. Дээрээс нь өвөл нэг жаахан махад шилүүн гэж байгаа тэр хүмүүсээ хэлснээр жаахан оройд 12 сарын 22-наас хойш хэдий чим жаахан махад шилүүснаа пүүх баах. Энэ гидсний микробууд бахирдчихлаа. Нөгөөтэйг одоо гидс цайлгана гэд тэгэл одоо цагаан эдээндээ орчдөг. Ингэхээр тэндээс гарч байгаа үйлдвэрлэж байгаа тэр бодисууч нь цэвэр бай таарна шүү дээ. Ингэж л зөв хооллох, зөв бие авч явах тэр эсийн мембраныг л одоо халааж байж уг нь энэ жаахан таргаыг тураах энтертэл хэрэглэх ёстой юм л да. Өөрөөр хэлэх юм бол тэр эсийн мембран ханаагүй тосны хүчлийг их нэмэгдүүлнэ гэсэн үг. Жишээ нь ерөөсөө бүгд одоо шинэ ухаанаар тайлбарлагдсан ардын ухаан. Жишээлбэл хавар даарч болохгүй. Хавар даарвал бүх одоо өвчнийг олноо. Яагаад гэвэл энэ бид намар гэдэг програм монголчуудад яаж үйлчлэх вэ гэхээр өвлийн тэр их хүйтнийг 40 градус, зарим газар 50 градусын хүйтний давах програмыг давна гэсэн програм энэ дотор автоматар үйлчилж байна шүү дээ. Би ч ерөөсөө нэг компьютер шүү дээ уг нь. Энийг л яг компьютерын юугаар ажиллуулах хэрэгтэй. Тэгэхээр энийг чинь намраас эхлээд бэлтгэхийн хангана. Бидэнтэй адилхан маргааш үйл болох чинь өнөөдөр гэд хувцаа гэдэг юм биш. Энэ програм чи бүр хэдэн сараар ажиллана. Зуны төгсгөлөөс эхлээд энэ програмд бэлдээд тэгээд намар дарахтаа зэрэг нөгөө програм ажиллаад хүйтэн гэдэг програм ажиллахаар аяндаа эсийн мембранд ханаагүй тусны хүчил нь автоматар нэмэгдээд байгаа байхгүй юу? Ингээд өвлийг саадгүй давах ийм програм ажиллаад бидэнд бүх юм бүрдүүлээд өгч байна. Хавар болохоор нөгөөдхийгөө үл эсэлдүүлээд дууссан юм чинь дандаа ангижрлийн метаболитууд биед хамгаалж байна шүү дээ. Тэр нөхцөлд яах вэ гэхээр одоо бие чинь хөрцсөн. Биеийн гадаргуу эрхтнүүд хүйтэн. Ганц халуун илгээч бид хөргөчөд байж байгаа шүү дээ. Тэгэл илэгний цэрэг савдрууд одоо дийлэнх нь болцсон. Тэгэхээр одоо эн чинь бүх юм нь ийм болчоод байж байтал хаврын шуургач нь нэвсэлхлэхээр зэрэг одоо хичнээн бета хүйтэн үйлчлэлээр энэ бие гэдэг чинь зүгээр тэр чигээр мөс болж байгаа байхгүй. Энэ үндсэн дээр нөгөө хүйтэн 101 өвчин ч үүсэн тэрний дотор халдар. Нөгөө угаасаа хөрцөн эрхтнүүч тэр чигээр цаашаага бүр тэр архаг өвчнүүч газар аваач өвчин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр уламжилтад чи одоо энэ улирлын хоол, улирлыг сөрөх за тэгэл 100% улирлд хий хөдлөн тэрний чинь хийх хөдлөлөг ганцхан хөдлөхгүй урьдчилан сэргийлэх гээд байгаа тэр агуу юм чи уламжлалт тангаа хонд байд юм шүү дээ. Тэг сэтгэл санаанаас эхлээд хоол ундаа ягаал тэгэл ерөөсөө урьдчилан сэргийлждэг өвчнөөс нөгөө гурвын тэнцвэрийг л хийшэр бодгоны тэнцвэрийг л зохицуулж шүү дээ. Хамгийн гол юм сэтгэл. Бүр дулаан идэх газар байгалийн юунд бүр жирэмсэн үнийг хүртэл яаж одоо сэтгэл санаагаа авч бүгдийг заасан байгаа шүү дээ.
амар амгалан байх. Өнөөдрийн гэрэлт би подкастын сонсогч та бүхэн маань бол маш азтай, хувь заяатай хүмүүс юм аа. Тэгээд өнөөдрийн энэ зочин хойморт зочлон ирсэн багштаа маш их баярлалаа. Таны урт насалж, удаан жаргаж, олон оюун ухааны гэрэл гэгээгээ олон сайхан шавнартаа түгээн дэлгэрүүлэх болтугай гэж ерөөё.